Хүн төрөлхтний үүсэл хөгжлийн явц амьд бодисынх нь үйл ажиллагаа түүнийх нь бүтэц тухайлбал шүд шингээлтийн замын бүтэц шингээх шингэн биеийн хүлээн авах чадвар зэргээс үзвэл хүн төрөлхтөн бол латтай махчин амьтан бишээ. Нэгдүгээрт нь хүн төрөлхтөн бол сээр нуруутай амьтан. Сээр нуруутай амьтныг ерөнхийд нь бол 3 төрөл болгон хуваадаг. Махчин амьтан, өвсөн тижээлтэн, үр жимснээ хоолтон гэж хуваадаг л да. Ингүүл бидэд наривчлан үзье. Махчин амьтан бол арслан, бар, муур зэрэг амьтангууд байгаа. Хурцух хумстай, дээр нь араа соёотой, хурц соёотой тийм ээ. Энэ бол амьтны арис, мах, ясыг уурж даслах, ясыг нь балав хазах зэрэг тийм хүчтэй үйлдэлтэй. Нөгөө талаараа гидсэн зам нь бол нурууныхаа уртаас 3 дахин л байдаг. Энэ нь бол охорхон мөртөөс маш хурднаар махлаг зүйлийн хоол хүнсийг хурдан шингээж хурдан гадагшлуулах үйлдэлтэй. Ингээд биеийн дотор илжирж муудаж биеинд хор хүрэх багасгах. Тэгээд ходоодын шингэн нь бол маш хүчтэй байдаг. Ер нь бол өвсөн тижээлтэнгээс 10 дахин илүү хүчтэй байдаг. Ингээд амархан хооллолс махан төрлийг шингээдэг. За өвсөн тижээлтэнгээр аваад хэлэх юм бол хон ямаамар тийм ээ гэдэг олон зүйл байж тэ туулаа хүртэл байна тийм ээ. Эдгээр нь бол голдуу өвс, навч, жимс зэргээр хоол болдог л да. Их тэгшхэн араатай тэгээд хэвлэг авдаг ходоодын шингэн нь бол шүлдлэг чанартай байдаг. Гидснийх нь урт нь ерөнхийдөө нурууныхаа урт, биенийхээ уртын бол 10 дахин байдаг. Эдгээр амьтан бол махан төрлийн хоолыг идэхэд тохиромжгүй. За тэгвэл үр жимсэн хижээлтэн амьтан бол голдуу сармагчны төрлүүд багтаж байгаа юм л да. Эднэрийн бол хамгийн гол онцлог нь тэгшхэн араатай, соёо байхгүй. Тэгвэл жимс өрн тижээлтэн амьтан бол сармагчны төрөл байна л дээ. Үүн дотор бол жимс ногооны төрлөөр хоол болгодог. Өвсөн тижээлтэнтэй ерөнхийдөө ойролцоо бас тэгшхэн араатай шүлсэн шингэн нь шүлдлэг байдаг. За ингээд гидснийх нь уртаар нь аваад хэлэх юм бол биенийхэн бүр 12 дахин урт байдаг. Ингээ хүн төрөлхтнийг үзвэл эдгээр аратантай бол эрс өөр. За тэгээд өвсөн тижээлтэнтэй бол нэлээд ойролцоо байгаа юм л да. Тэгээд өвсөн тижээлтнээ бол араа, шүдэн шингэн, ходоодных нь хүчил, гидснийх нь урт нөх ойролцоо гэвч бол хүн төрөлхтөн бол арай илүү урт байгаа байхгүй юу. Тийм бол энэ махчин амьтантай бол эрс дэс өөр байгаа юм л да. Тэгээ хүн төрөлхтний юунаас аваад үзэх юм бол түүгээс нь аваад үзэх юм бол голдуу жимс үр иддэг. Дээр нь бол цохих хэмжээний уургийн хэрэгцээтэй болохдоор орхой шавж идж ирсэн иймэрхүү байдалтай байгаа юм. Хоёрдугаарт хүн төрөлхтөн бол өвсөн тижээлтэн, үр жимсэн тижээлтэнтэй бол их ойролцоо байгаа юм. Махчин амьтантай бол эрс дэс өөр. Бид нарын энэ шүдний бүтэц, шүлсэн шингэн, шүлдлэг чанартай, ходоод нь хүчлэгч гэсэн амьтныхаас бол араатнаас бол хол сул байдаг. Ингээд хүн төрөлхтний үүсэл хөгжлөөс аваад үзэх юм бол ерөөсөн үр жимс ногоо идэж ирсэн. Тэгтээ уургийн хэрэгцээтэй болохдоор бас өтөө орхой идэж байсан нь тодорхой. Гэвч сүүлийн үед орж ирээд бол хүн төрөлхтөн бол бас махыг ихээр хэрэгэлсэн байгаа юм байна л дээ. Тэгээд энэ бол нэг зүйлийн байгалийн жимээс жаахан дэрсэлсэн юм шиг байгаа юм. Яагаад гэвэл махыг хүн шингээх чадвар тийм сайн биш байдаг. Тэгээд жинхэнэ шинжлэх ухаантангууд Дарвины багтаасан ус бол хүний энэ гидсэн зам, хүний энэ онцлог, амьд бодисынх нь онцлог, бүтэц
олон зүйлд судалгаа хийгээд хүн төрөлхөөтөн бол хэдийгээр мах идсэн ч гэсэн түүнээ гидсэн зам юм уу, түүний хүлээн авах чадвар юм уу, дими хувиралт гарсангүй анх найхтайгаа их ойролцоо. Тийм болохоор хүн болвол одоо харьцангуй өвсөн тэжээлтэн талдаа байгаа юм уу, үр жимснээ тэжээлтэнээ ойролцоо байгаа байхгүй юу. Тэгээд хүн одоо мах идэх чадвар, махыг хүлээн авах чадвар бол хүнд бол их дорой байна гэснийг хэлж байгаа юм л да. Ер нь амтангууд бол араатай амтангууд бол мах одоо тэр махан дотор уулагдж байгаа өөх тэгээд холестериныг бол маш амархан ингээд шингээж аваад ашиглацдаг. Тэр өднөр давч хэлэх юм бол эдгээр бол одоо тийм цусан судмцын натууруулах юм уу муу үйлдэл үзүүлэх талаар маш бага байгаа байхгүй юу. Бараг байхгүй байж байна шүү дээ. Тэгвэл одоо өвсөн тэжээлтэн жишээлбэл одоо туулай бол хүнтэй их ойролцоо гэж байгаа байхгүй юу. Туулайны одоо хоолн дотор л бага хэмжээний амтны өөхгийгээд оруулах юм бол 2 сарын дотор бүх цусан судас нь одоо хатуураад дотор нь одоо энэ холестерин ийм хаг үүсээд ингээд цусан судас зүрх цусан судаснаа өвчин олдог. Гэвч хүн төлөвлөгөөтөн үнэхээр харамсалтай яг туулайтай ойролцоо байгаа байхгүй. Тэр холестерин тэр их өөхийг шийдвэрлэх тийм чадваргүй байгаа. Иймээс бас нэг юмыг харуулж байна. Энэ бол хүлээн авах чадварын талаар байхгүй. Тэгээд одоо ер нь бол судалгаатнаа үзэж байхаар бол одоо амтны гаралтай хоол хүнсийг хэрэгэлдэг амтангуудын амь нас бол харьцангуй авахар байдаг. Үүнтэй адилаар одоо хүн төрөлхөөтөн дээр ороод ирэхдээ одоо мах иддэг үндэст нь болвол харьцангуй амь нас нь авахар шиг байдаг. Одоо энэ тариа төмөсөөр одоо гололсон үндэстэнгүүдийн болвол одоо амь нас нь харьцангуй урт байдаг. Ер нь тэгээд одоо махчин үндэстнээ хорт тавдраа олох юм уу одоо өвчлөх нурам зүрх цусан судасаар өвчлөх нь ч гэсэн өндөр байдаг л дээ. Ийм талыг одоо бодож үзэх юм бол одоо хүнд бол одоо мах идэх нь тийм нэг сайн явдал бас биш юм шиг байгаа юм л да. Хэрвээ одоо мах идэх гэдэг чинь одоогийн нийгэмд авч идэх юм бол бас их үн өртгөөр өндөр түүнийг одоо бий болгоход бас орчин ахуйг бас их хэмжээгээр одоо бохирдуулд юм ээ. Хэрвээ одоо бид нэг тариа төмөс идэх юм бол 9.1% зардал гарахад л одоо бид 1 кг хоолыг олоод иж бодно. Хэрвээ 1 кг мах идэх юм бол одоо түүнээс маш их илүү зардал гардаг, 9 дахин илүү зардал гаргадаг гэж байгаа байхгүй юу. Жишээлбэл 1 кг махыг бий болгоход одоо 36,5 кг нүүрс усны нэгдлийг гадагшлуулад одоо сая олж авдаг гэж байна. Энэ нь бол одоо жишээлбэл одоо нэг жижиг машингийн 250 км явахтай тэмцэх 100 ваттын гэрлийг бол одоо 20 өдөр асаахтай тэмцэх ийм хэмжээний зардал гарч ижил сая одоо 1 кг махыг бий болгох юм шүү дээ. Энэ бол одоогийн нийгмийн одоо дэлхийгийн дулаарлаас аваад хэлэх юм уу? Одоо бид нарыг одоо энэ хүн төлөвлөгөөтөн бол одоо дор нүүрс төрөгчөд амьдрал хийгээд одоо байгаль орчны хайрлаж явахтаа бол одоо эсрэг үйлдэл үзүүлж байгаа болохгүй юу. Тийм болохоор бид нар бас зохих хэмжээгээр одоо энэ махаан багсгаад бас энэ байгаль эрчимтэндээ зохих хэмжээний хувь нэмэр оруулж тэрийг хайрлаж байх чухалтай байгаа юм л да. Одоо энэ юуна төрлийн хоолоос аваад хэлэх юм бол амтны гаралтай хоол бол одоо ургамлын гаралтай хоолыг аваад хэлэх юм бол амтны гаралтай хоол бол үнэхээр одоо дотор нь бол шилдэг уураг байгаа, бас витамин эрдэс байдас байгаа, маш сайн чанарын хоол л да. Гэвч тэр дотор бол их хэмжээний өөх, холестерин тийм ээ, дангуучун, за тэгээд дээр нь бол одоо амтны гормон, хортой бодис тийм ээ, гих зэргийн олон тэгээд одоо сүүлийн үед бол их эм тарьж байгаа болохоор эмийн үйлдэл, за эдгээр энэ олон зүйлээс болоод одоо хүнд бол удаан чанартай энэ махыг их идэхээр удаан чанартай өвчнгүүд их үүсэж штэ. За баян эрхэм өвчнгүүд байна, яс сэрэг жижигэн. За тэгээд хор тавдар бас олж байна. Ер нь тэгээд одоо манай Монгол үндэстнээ нэг илүү настайчууд бол одоо өвдөгнөө үеэр их муу байдаг юм л та. Энийг ингээд үзэхдээ мах иддэг хүн чинь одоо кальций их алддаг гэж байгаа байхгүй. Кальций алдаад ирэхээр одоо ясаан бэхжүүлээ үүдгний үс чинь яс болоод хувирна. Мөгөөрс байхтаар хүн сайн ажилж яадаг. Яс болохдоор хоёр яс хоорондоо өрөөд өвдөд байдаг юм байгаа байхгүй. Тэгэхээр бас энэ нь бас манай монголчуудын мах иддэгтэй их холбогдолтой шүү. Энийг бас анхаарч үзэх хэрэгтэй байх. Ер нь тэгээд бие үзэж яхаар бол
1980 оноос өмнө бол одоо энэ хятадын ард түмэн бол махыг маш бага иддэг байсан. Дээрээс зөвхөн баяр дурсгалын өдрөл голцоо мах олж иддэг байлээ л дээ. Тэгээд амьдралын төвшин их харцангуй дор байсан. Тухайн үед авч хэлэх юм бол одоо өвсөн тижээлтэн одоо юу гэх юм одоо өөр жимс одоо тарай ногоогоор голж исэн штэ. Ингээд тэр үед бол өвчин бол харцангуй үнэхээр бага байсан. Одоо амьдрал нь сайжирсан байна шүү дээ. Одоо бол одоо өдөр болгон л мах идэж जैन тийм ээ. Амьдрал бол дээд зэргээр сайн болсон байгаа. Гэвч бол үүнийг дагалдаад одоо маш олон зүйлийн одоо бас өвчнгүүд их ихсэж байгаа. Энэ бас мах эзэнтэй холбогдолтой болов уу гэж би бодож байна л дээ. Миний үзэхээр бол хүн төрөлхөйтөн бол одоо энэ холимог хоолтон. Тийм болохоор бид ургамлын гаралтай хоол хүнсийг илүүхэн хэрэглэж амтны гаралтай хоол хүнсийг бол баг хэрэглэх нь чухалтай гэж бодож байгаа юм. Ингүүл бид нар улам эрүүл саруул улам сайхан амьдрах болно гэж бодож байна да. За баярлалаа. 171-р сэдв. Юугийг ургамлын гаралтай төгс төгөлдөр хоол хүнсгэх үү? Одоо бүрэн төгс хоолны талаар аваад хэлэх юм бол юунаа урд байгалаас заяасан тийм ээ байгалаас гаралтай энэ бол бүрэн төгс хоол амь насны үндсэн суурь юм л да. Тухайлаад аваад хэлэх юм бол нэг мөхлөг будаа, нэг бөөрөнхий буурцэг, нэг алимртаар аваад хэлэхэд энэ нь бол хайлсан тийм ээ махан өрн нийтэмдээ нийлээд нэг бүрэн төгс юм болж байгаа юм л да. Энэ бол дотор бол олон зүйлийн хоол хүнсүүд багтан штэ тийм ээ. Тэгвэл одоо бид нарын энэ идэж байгаа одоо бүдүүлэг хоол хүнс гэдэг бол одоо бүрэн төгсийн түүнээ хайлсан байна, одоо өрн байна, за тэр эдэн байна. Одоо энэ бол бүрэн төгстэй орж байгаа. Хэрвээ энэ хоол хүнсийг одоо цайруулад нин цагаан гурил болгоод нин цагаан будаа болгохоор энэ дотор бол үйлдвэрлэхийн явцад бол маш олон зүйлийн одоо шимт хичээл нь алдагдаад хамгийн эцэст бол одоо нүүрс уснаа нэгдэл үлдэж байгаа юм л да. Иймээс одоо бид нар бол одоо энэ олон янзын олон өнгийн олон төрлийн төгс бүрэн хоолыг идэж явах чухалтай байгаа юм. Тиймээс одоо бид нар одоо жишээлбэл одоо өр будаа идэхдээ одоо бүтэн буудааны гурал гэдэг байдаг шүү дээ. За хар гурал гэдэг юм уу, бор гурал гэдэг юм уу. Одоо энэ бол одоо шимд хичээлээр төгс байгаа. Жишээлбэл ногоо жимс гэхтэрээ одоо бас үртэйган байвал одоо уул нь бол бүрэн төгсд орно шүү дээ. Тийм ээ хальстай үртэйган идээтэйган байвал. Тэгээд нөгөө талаараа бол бас одоо олон төрөл байх хэрэгтэй. За тийм олон өнгийн, олон янзын жишээлбэл улаан, ногоон, шаарах, хар гэдэг олон зүйл байна шүү дээ. Тийм ээ. Олон зүйл алгалсан ийм хоол хүнс бол бас төгс хоолндоо, бүрэн төгс хоолндоо багтаж байгаа болохгүй. Тэгээд дээрэс нь одоо бид нар хүний аргаар одоо нарилыг боловсруулахыг багасгасан. Энэ бол бүрэн төгс хоолнд орох юм л да. Бүрэн төгс хоолоо гэдэг бол одоо ерөнхийдөө авч хэлэх юм бол 7 их шимт хичээл биш үү? За хүчил төрөгчээс гаднах 7 их шимт хичээл нь уулагдсан түүний доторх одоо химийн бодис, ургамлын амтлаг бодис гэж байгаа. Энэ бол олон төрөл байдаг шүү дээ. Ер нь бол бид нарын хэлж байгаа 7 шимт хичээлээс гадна бол олон зүйлийн одоо амтлаг бодисуд байгаа. Жишээлээд аваад хэлэх юм бол одоо лоунгийн эд гэдэг шүү дээ. Бета лоунгийн эд. За энэ хорт хавдраас эргээлнэ гэж байна. Хуачин суу гэж байна. Энэ бас хорт хавдраас эргээлэх, удаанчнартай өвчнүүдээс эргээлэх, шихунш одоо помидор гэж байна. За төвд ашигч байна. Тэр дотор бол одоо шихуншгийн улаан эд гэж байдаг. Энэ нь бол одоо хүний хөгшрөлтийг сэргээлэх одоо төрөө булчирхааны одоо өвчнгүүдээс сэргээлэх. За тэгвэл ногоон будагдах эд гээл байна. Одоо жамхан суу гээл байна. Одоо тэгвэл саримсны эд гэж хэлж байна шүү дээ. За энэ бол одоо бас хорт хавдраас эргээлэх юм уу, өрөвслийг дарах юм уу олон зүйл байна. Эрдэн шишийн шар эд. За тэгвэл нүдийг хамгаалах. Тэгэл одоо олон төрөл байна. Одоо цайны дотор байдаг фенаны төрөл тийм ээ. Одоо тэр бэлэг дэлтүүнд байгаа дантяны төрөл. За тэгвэл одоо буурцган дотор байгаа гормоны төрлийн бодисуд, люханы төрлийн бодисуд одоо тэгвэл ийм олон төрлийн бодисуд эдгээр нь бол одоо
шимт хичээлийн гаднах нэг зүйлийн ургамлын амьдлыг бодис гэж байгаа юм л да. Энэ нь бол одоо бас нэг зүйлийн тэр ургамал өөрөө одоо өсөөд ингээд том болохын явцад бол тэр бол хайрандаа нэг тарцаатай байдаг. Эдгээр бодисууд нь бол түүнээ бүрэн төгс одоо ургаж гүйцээд үр суугаад одоо үрдэнд хүрэхэд бол харилцан нөлөөлөж, харилцан дэмнэж, харилцан одоо хязгаарлаж байдаг. Тэгэхдээ бол одоо энэ нэг төгс ургамал гэдэг бол нэг зүйлийн ямиг их хэмжээгээр авчих юм бол одоо нэг зүйлийн хортооч юм уу хоргоо ч юм уу нэг зүйлийн ямиг ч тэр өөрөө бүрэн төгс болон ургаж чадахгүй л дээ. Тийм болохдоо энэ бол харилцан нэг хязгаарлаж байдаг. Харилцан одоо нэгдэж байдаг. Иймгээд бол сая бүрэн төгс болж байгаа байхгүй юу. Тэгээ хэрвээ хүний аргаар одоо үйлдвэрлэл явагдуулах юм бол одоо энэ бүрэн төгс байдлыг нь одоо таслаад ажиллаж штэ. Жишээлбэл одоо бид нар гурил одоо нэг мөхлийг будаа гэдэг юм нэг мөхлийг одоо тарианы үрийг байна штэ. Хальсын аваад ажиллахтаар нэг хэсэг нь алга болчихж байна. Тэгээд тэр өмнөдлийн нэг жоон соёо байдیں۔ Соёог нь аваад ажиллахтаар эдгээр ч бол маш их чухал юмнууд нь байгаа байхгүй юу. Тэгээд ер нь хүний аргаар хийсэн зүйлс нь бол энэ байгалаас бий болсон ийм нарилэг бүтэц, ийм төгс бүрэн төгс нэг хэсгийн таслаад хайчих юм бол бид нар одоо нэг энэ бүрэн төгс юм олж чадахгүй харин зэмдэг нэг зүйлийн одоо чивэрсүүлсэн юм. Хэрвээ бүрэн төгс одоо байхгүйгээр нэг юм одоо бид нар хүний арга хэрэгжилчих бол одоо энийг бол одоо юу гэвэл одоо хэмжээнээс одоо ховроод одоо бүрэн төгс биш болчихж байгаа. Дахиад бүр нэг нэгээр нь салгаад гараад ирчих юм бол эн чинь бол одоо нэг зүйлийн им болчихж байгаа байхгүй юу. Тийм болохдоор бид нар аль болохоор одоо байгалаас яасан тэр байгалаасаа байгаа зүйлсүүд нь одоо хүний биеинд давчглуулах ашигтай байгаа байхгүй юу. За жишээлбэл шимтгийлээс гадна байгаа эдгээр амьд бодисын амьдлыг бодис нь бол одоо жишээлбэл одоо хор тавдраас сэргээлэх, хөшрөлтийг бууруулах, одоо хүний дархалгааг сайжруулах, холестеринийг бууруулах, цусан даралтыг бууруулах, цусан шигрийг бууруулах зэрэг олон зүйлийн үйлдэлүүд байгаа байхгүй юу. Ийм болохдоор бид нар аль болохоор одоо байгалаас одоо бий болсон тэр төгс хоол, төгс зүйлүүдийг хэрэгжилж байх нь одоо их зүйтэй болов уу гэж бодож байна л дээ. Хэрвээ одоо хүний аргаар одоо ингээл салгаад ирчих юм бол энэний одоо энэ төгс байдлыг алдагдуулаад тэгэл нэг нарилыг боловсруулад ирэхтэрэн одоо им болоод хувирчиж байгаа байхгүй юу. Тийм болохдоор бид нар аль болохоор одоо байгалийн төгс хоолыг хэрэгжилж байвал зүйтэй болов уу гэж бодож байна да. За баярлалаа. Энэ байгалаас байгаа энэ төгс зүйл бол нэг зүйлийн бүрэн төгс зүйлийг хэлж байгаа юм л да. Хүний аргаар одоо хүн одоо энэ өдөр түүнийг дуурайгаад хийгээд хизээ хийсэн ч гэсэн ийм одоо хэмжээнд хүрч чадахгүй байгаа юм аа.